Ивент тэтгэгч Монгол Улсын ууган үйлдвэр Сүү хувьцаат компани. Ивент тэтгэгч Аз жаргалын амт Ice Mark. Dream Television үзүүлж байна. Оройн мэнд хүндэт геймерүүдээ Clash Game Show-г хүргэж байна. Би бол террорист Түмээ байна. Оо, уучлаарай, би хөтлөгч Түмээ байна тийм. Тэгээ өнөөдрийнхөө дугаараар хэдүүлээ дахин нэг буюу хамгийн сүүлийн CS тоглоомоор уулзцааж байна. Мөрөөдлөө биелүүлэхээр ирсэн маш олон хүүхдүүд байна. Тэгэхээр энэ хүүхдүүдтэй өнөөдөр хэдүүлээ танилцаад тэгээд энэ хүүхдүүдтэй тоглох стримерийг хэн гэдгийг хэдүүлээ харцгаая. Удахгүй манай эрхэм маань хүрэлцэн ирж байгаа. Яс булчин тархины үйл ажиллагааг дэмждэг D витаминтай болон кальцтай супер сүү супер өсөлт. Намайг Энхбат гэдэг. Намайг Төвшингийн Энхбат гэдэг. 45 дахь сургуулийн 11 В ангид сурдаг. Тэгээ CS тоглоод 4 жил болж байгаа. Миний CS тоглосон цаг бол 2500. Намайг Онлоо гэдэг 16 настай. CS тоглоод нэг 500-аас 600 цагийн хооронд болж байна. Онлоо гэдэг. Энхбат. Онлоо. Энхбат. Намайг Нармантын Бэлгүн гэдэг. За би одоогоор 10 дугаар сургуулийн 10 ангид сурдаг. За ер нь математик сонгон болохоор яг гоё CS 2-д бол сайн тэр толгой сайн ажилладаг. Бэлэг. Намайг Ганбаатарын Бэлэг сайхан гэдэг 45 дахь сургуулийн 11 В ангийн сурагч. Би өөрийгөө CS тоглохдоо дундаж тоглодог, нэг сайн биш ээ л гэж боддог. Тоглож байхдаа хамгийн их хэрэглэдэг үг бол тэгэл раунд авчиад тэгэл nice гээл тэгэл орчихсон шин. Тэр удаа тоглож. Би саяхан 10 төгсөхийн өмнө хавраас тоглож гисэн. 600 цагт. Миний тоглох гэсэн өсөж байгаа стример бол Lexar 2K. Тэгээд өнөөдөр тэр хүнтэй л ер нь уулзах гэж ирсэн. А байхгүй. Өөр хүн байсан ч гэсэн хамаагүй шүү дээ. Том том стример ч гэсэн айхал болж. Чи. Яа, CS:GO, CS2 6 7. Хоёр. А чи 2500. 2500, 900 цаг. Кайто буюу инх од бай гэд найз бас сайн байсан. Тэр ярианаас нь сонсоход бол нэг 4 жил тоглосон 2100 цагтай тэрээс сонсоход сайн гэж ойлгосон. Дөрвүүлээ ингээ баг ямартай үр хөт орж ирэх юм болов? Орж ирэх бах уу? Тэг ингээ дөрвүүлээр баг болчлаа ямар гоё тактик дутагдаж шүү дээ. Чи ямар ролтой тоглолт юм? Би lurker байрлал тоглодог. Миний тоглолтын нэр бол Six Days гэдэг Steam нэртэй. Entry. За би ер нь ангиас хамгийн сайн нь ер нь CS2 тоглодгоороо. За өөрөөр юу гэх юм бэ гэвэл одоо намайг ер нь хактай гэж дуудаад, сэвтэй гэж дуудаад байдаг. Тэр би ер нь бол сайн ойлгохдоо намайг сайлж байгаа юм байл гэж боддог. Одоо би энэ тоглоомыг тоглодог болсноос хойш ер нь бол одоо гайгүй хөгжиж эхэлж байгаа. Яг гэвэл одоо миний зан характер маань илүү ингээд жоохон ганцаардмал тал руу байдаг байсан. А тэгээд CS2 тоглоод эхлэнгүүт жоохон найз нөхдийн маань хүрээ ингээд жоохон томроод тэлээд эхэлсэн. Тэгээд ер нь бол CS2 миний амьдралд ер нь бол гайгүй хувь нэмэр оруулж байгаа л гэж би боддог. Rifler. Миний тоглодог нэр бол Ruyul. Faceit дээр бол Бэлгээ 12 9 гэдэг байгаа. Ruyul гэдэг нь уг нь Ryu гэдэг нь Японы чөтгөрийг хэлдэг. Би зүгээр L үсгийг залгаад жоохон бичсэн. Би аль аль нь бүгдээрээ нэр болох юм гайгүй. Нэг хэдэн хүн тоглож байна. Toilet map тийм үү? Toilet map. Map уу? Тийм. Дуртай map гэх юм уу? Ер нь Mirage Inferno 2 тоглож. Overpass 3 Inferno тэр. Ер нь тэгэл хамгийн сайн буудаг map гэхээр Mirage л байна. Mirage Dust 2. Оо. Шинэ. Сайн уу? Сайн уу хүмүүс биш. Чи Сайн байна уу? Намайг Баянжаргал Өнөр бол гэдэг. Наа Баянжаргал Өнөр хоёр гэдэг. Бид хоёр ихээр Тэр ихэр ч гэсэн тоглоом дээр зан чанар аймар өөр. Би арай сууг эсвэл арай нэг юм шидэж тоглодог юм. Би жоохон хүлээцтэй тоглодог. Хүлээцтэй. Давхар. Бэлгүүн. Өнөр хоёр. Энхбат. Өнөр Энхбат. Бэлэг сайхан. Өнөр хоёр. Энхбат. Чингүү. Аруулаа болж тоглоно шүү дээ. Яг 3 Олон. Яаж 3 дутуу шүү дээ. Stream орж ирнэ шүү дээ. Streamer тэгэхээр 4 4 дахиад нэг дутуу гэх юм. Тэгвэл нэг Нэг хүүхэд дутуу хоёр streamer орж ирээд тэгээд хоёр streamer нь бодвол тэгэл хууд юу л draft лаа. Хоёр streamer нь хотголцаал. Тэгэл draft хийлээ. Ер нь бол саний таарсан уулзсан ах эгч нар бол ер нь бол сайхан зантай гоё хүмүүс байлаа. Тийм, тэгээд багаараа хуваагдаж тоглох байх гэж бодож байна. Надад тоглох streamer гэвэл нэг гурван хүн, нэг гурван хүнээс аль нэг нь байвал ер нь болоо доо. Миос, TTS, тэгээд Lexor энэ гурав байхад ер нь аль нэгэнтэй нь тоглож гоё. Өөртөө хуваая гэвэл яаж хуваах вэ? Gamble хүмүүс сугална даа. Тэгээ сугалаад яг шударга хуваагдах юм шиг. Миний хувьд бол дуртай streamer бол Мио. Миний дуртай үзэх дуртай streamer бол Lexor. Мио нэг юм инээдтэй гоё тоглодог ч юм уу тийм. Lexor тийм үзүүштэй гэх юм. Бид тэр хэр ч гэсэн CS дээр бол дандаа салж тоглодог өөрсдөөсөө эсрэг. Миний хувьд бол Өнөө CS дээр надаас арай сайн гэж боддог. Яагаад гэвэл нөө арай нярай тууштай нэг юм амархан бууж өгдөг юм шиг санагддаг. Бай болохоор аймар тийм aggressive зан чанартай тоглодог. Toxic. Амархан оролдог. Аймар амархан тэлтэрдэг зан чанартай. Бид нар угаасаа хоорондоо хуваалцаж чадахгүй юм чинь тэгэл stream үүдээ хүлээж байгаа stream үүдээрээ хуваалгах идэв. Тийм юм. Үзэх дуртай streamer гэвэл XR хөгжилтэй, тэгээ тоглож байгаа хүмүүс нь ч сайн, өөрөө ч сайн, тэгээд сайн IGL. Хоёр. Намайг Тэмүүлэн гэдэг, 16 настай, 96-ын 11 Ж анги сурдаг. CS тоглоод нэг сар 2 сар л болж байгаа. Үүрэг рол гэвэл support юм уу, fragger л байх даа. Өнөөдрийн зочин streamer бол Lexor. E-спортын тайлбарлагч тэрээр YouTube-д 166 мянган дагагчтай бөгөөд 8 дахь жилдээ stream хийж байгаа билээ. Эмх цэгцтэй тайлбар, мэдрэмжтэй хошин яриагаараа үзэгчдийн хүндлэлийг хүлээсэн билээ. За, би яцгаая. За, юу эцгээгээд байна? Тодорхой төлөв ирэж байна. Тэ. Та эднийг өрж өгөө да. Би багасаа ер нь нөгөө яг ухаан орсон цагаасаа гэх юм уу. Dream чи хуучин картун гээд сансрын нэг хүүхдийн телевиз үзсэн шүү дээ. Тэрнээс хойш нөгөө Dream болоод тэгэл анх удаа үзсэн хүүхдийн тий сувгуудын нэг учраас одоо өөрийнхөө баг насыг хүндэтгээд тий бас Dream телевизийн нэвтрүүлэгт уригдаад ирсэн. Тэр хэр удаан тоглож байна? Яг Counter. Би бол ер нь 4 жил. Би нэг сар. Жил хагас. 2 жил болох юм. жил. Тэр нь бол хамгийн урт нь 4 жил юм биш үү? Тэр нь яагаад тоглосон шалтгаан? За, миний CS тоглох шалтгаан бол аав хажуу лоомон дээр тоглоод байсан. Тэгээд тоглож байжмаар санагдаад ганц хоёр тоглоод тэгэл ер нь тоглоомдоо ороод тоглоод эхэлсэн. Тий аав нарт бас асуудал юм те. Тийм. Ер нь тэгээд stream хэн ирэх бол гэж бодоод үзсэн чинь Лексор ахаа орж ирсэн. Тэр нь надад аюу гоё байсан. Мяг орж ирнэ гэж бодчихсон юм. Тэгээ Мяг хүлээж байсан чинь Лексор орж ирээд бас нэлээд гайхсан. Тэгээд бас дуртай байсан. Бодож ирснээс жоохон бондгор байсан. Анх яагаад stream хийж эхэлсэн? Анх уу? Анх stream хийсэн шалтгаан чинь Монголд нөгөө нэг тийм сайн тоглогч нар stream хийдэггүйсэн шүү дээ. Тэгэл за ядч одоо би ч нөгөө жоохон ярианы хувьд хөгжилтэй талдаа тэгээд за энийг бас stream дээр харуулах юм бол магадгүй хүмүүс үзээд инеэх юм болов те. Бас нэг тийм инээдтэй нэ сайн бууддаг ийм галзуу солиотой хүмүүс бас байдаг шүү дээ. Америкээс Ace ч гэдэг юм уу те, Тенз ч гэдэг юм уу. Ша гэх юм уу. Тиймэрхүү хүн Монгол байхгүй болохоор за ер нь бас хийх ёстой байна гэж хийжсэн дээ. Анх яагаад CS тоглохоор болсон та? Анх CS тоглосон шалтгаан ч нөө. Нэлээд олон тийм спортын төрлүүдийг туршиж үзээд одоо нөгөө авьяасаа хайгаад гэх юм уу те. Бас нэг чөлөөт цагаа нэг тийм дуртай юмдаа бас үрмээр санагдаад. Тэгэхгүй нөгөө яг бид чинь тухайн үед хийдэг юм их бага шүү дээ. Тэгэл ангиараа PC-д нь тэгэл жоохон. Тийм одоо хоосон цагийг хүргэдэг учраас олон спорт дундаас яг хамгийн гоё гэж бодсныгоо хайж явж байгаа. Тэгээ яг тухайн үед Монголд хамгийн анх IEM Taipei гэдэг тэмцээн дээр аварга аваад, тэгээд одоо миний хувьд хамгийн анхны олж нээсэн тэр нөгөө тоглоомоор мөнгө олох, тэгээ тоглоомоороо амьдралаа босгож болох юм байна гэдгийг яг харж, тэгээд за ер нь Counter гэдэг тоглоомоор амьдрах гээд үзье да гээд тэгэл тоглож ирсэн дээ. Та хэдэн цагт? Тоглосон цаг уу? Тэр бараг 20 мянган цаг хүрч байна. 20 мянган цаг. Тэгээ нийтэндээ 20 мянган цаг хүрч байгаа байх. Тэгээ та хэдийн зорилго юу нэ тоглоод одоо цугласан та хэд бол ер нь бас бүгдээ Counter тоглодог л байх тэ. Тэгэхээр яг Counter-ыг яг яах гэж тоглоод байна? Gold орох гэж. Наач бас хөгжилтэй шалтгаан. Чадвал багтаараа тэгээ чадахгүй л хичээлээ л явна даа гэж бодож байгаа шүү дээ. Одоо жишээ зөв одоо чөлөөт цагаа зөв боловсон өнгөрөөх гэдэг төрөл рүү бас орчихлоо тэ. Одоо e-спортын үзэгч нөгөө нэг гадуур юм тийм байхгүй тэ. Нэг газараа суугаад олон хүмүүстэй ярилцаад хаяа жоохон муухай ярилцсан тэ. Тэр нь жоохон муухай болохоос бас ер нь бол одоо хуучны нөгөө нэг буудалцаантай тоглоом гэдэг шиг эсрэгээр явсан. Тэд ч нөгөө асар их харилцан яриа үүснэ тэ. Нэгэнтэйгээ найрлаж нөхөрлөхөд бас айгүй тусламж сайн байдаг юм шиг надад санагдчих. Та тиймэрхүү юм ялгагддаг одоо чинь тэ угаасаа л хүн болгон өөр юм чинь тийм жоохон интроверт тэ дотогш байгаа юм уу хүүхдүүд чинь тоглоомын ард орчихоор нэг юм бас нээлттэй болчихдог штэ. Яг тиймэрхүү нууц шинж чанараа ер нь хүүхдүүд бас нэг юм тэгсний ард арай өөр хүн болчихдог. Тийм бас тохиолдол байвал бас сонирхолтой тий. Аа хүүхдүүдийн ер нь дуугүй байгаа шалтгаан гэвэл магадгүй нөгөө бас шилжилтийн нас, өсвөр нас хамгийн жоохон нь бас бараг илүү юм яриад байгаа харагдаж байгаа. Тэнгүүт тэгэл камер хараад камернаас бас жоохон хичээд байдаг юм болов. Тэгээд юу ч би ч ялгаагүй дээ. Тэгэл томорсон ч тэгэл жоохон байсан. Жоохон байхдаа ч гэсэн ер нь камер хараад сандраал гарын хөлс гожоол тэг бүр хамгийн анхны өмнө сэнэгээ унгалдаа мөхөлт орж шүлэг уншиж байгаа уйлж муйлсан тийм түүх бас надад байдаг. За тэгээд хэдүүлээ хамтдаа нэвтрүүлгийн багийн зүгээс бэлдсэн тоглоомынхоо дүрмийг хамтдаа харцгаая. За. Тоглоомын дүрэм тоглогчид Death Run серверд орж нэг мапын турш тоглох болно. Ямар тоглолт болохыг хамтдаа харцгаая. Аа, Death Run уу? Даалгаврын хувьд гэвэл тэ ер нь хөгжилтэй би өөрөө ч гэсэн Death Run сервер дээр тоглоогүй бараг 3 4 жил болчихсон байна. Хамгийн анх 1-6 дээр ер нь тэгэл бараг шөнөжингөө тоглоод ингээл шөнийг өнгөрөөчихдөг байсан сервер. Тэгэхээр яг бас хуучны дурсамж сэтрэх болов уу гэж бодож байна да. Даалгаврыг сонсоход сандарсан. Тэгээд өмнө ийм сервер дээр тоглож байгаагүй болохоор яах бол хийх бол гэж бодоод сандарсан. Яг мэдэхгүй үү. Мэдэхгүй. Энд ер нь Ванио пич чад хүүхэд байна уу ер нь? Байна. Ер нь тал Таланд баг те. Лхагвасорь ахыг юм ярьж зүгээр бол гаднаа энийг дотроо юм байсан. Бараг тэвчижсэн л гэсэн. Анх юу багт хуваагдаад тоглоно гэж бодож байсан. Даалаа гэж сэнгэнсэн бүхний хамттай зарим хийгээд тэгээд сервер рүү орох. Тэгээд Урилга хүлээж авсан Лексор ахдаа үнэхээр их баярлалаа. Би бүр маш их догдолж байна. Хүн бүхний үзэх дуртай Лексмор мань хүрэлцэн ирсэн биш үү? Юу болж байна? Let's go! Кальци, D витаминаар баялаг, супер сүү, супер өсөлт. За have fun. Аа болцсон. За тоглолт маань ийнхүү эхэлж байгаа. Нээрээ иргэдэг үлээ. За Риул Цайд нэг нэг нэрчилж гарч байна. Зулаад байна уу? Зулаад байна. За Риулийн хувьд бол контруудыг энэ замд нэг нэгээр нь устгаад өөрийгөө бол хамгаалах хэрэгтэй байгаа даа. Лексор ахыг дагаад нохойн замаар орлоо. Зүгээр дээ. Яг л араас нь ороод үхлээ. Би аймар гамблж байгаа. Та нар орооч, орооч. Товчоод арахгүй бол хүлээгээ тань та. Энэ ч бас нилээ удах нь хэдүүдээ зүгээр юу яах юм шүү дээ. Хожихын тулд нэг нэгээ зүгээр золиосонд өдөр болгон явуулах юм биш үү дээ. Нэгийгээ бүр яг золиослоод холжээ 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 холжээ. Сүүл нэг нь золиосонд яв. Нэг нь золиосонд яв арай. Ходжээ. Нэгийгээ золиосонд явуулаад бусд нь зүгээр хурдан авч Янч банзан дээр гарах орлогон дээр трап хүлээгээд байх шиг байна да. За CT нар бол нэлээд нухацтай л хараад байна да. Яа за банзан нугараа баларсаа хөөрхий. Хурдан аваад гараа. Хурдан аваад гараа. Араасаа хурдан аваад гараа. Нэг нэгээр ороорой гацаад байв тэгээд. За дөрвөн тоглогч амь үлдсэн. За болсон. За энийг хурдлуулдаг. За хурдлуулдаг нь бол бага зэрэг фейлдсэн байгаад байгаа. За энэ дараагийн гүүрээ баларсан. Зүгээр шүү. Trap багасаад байгаа. Trap багасаад байгаа. Зүгээр антай гарчгаа зүгээр. Та хоёрын одоо гарсан л ер нь хожих гээд байгаа шүү дээ. Хэн нь хурдан авч эхлэх юм. Та хоёр Килюгийн хувьд бол trap-нд маш амархан оногдчихлоо. За дараагийн trap-ыг бол хүлээж байгаа. За нийтдээ 5 үетэй байгаад байгаа. Эхний хоёр дахь үе дээр явж байгаа гурван тоглогч амьд үлдсэн. За нэг нь гараад нэг нь тэгээд золиосонд. Яа чи? Гарцсан уу? Гараа явцсан уу? Аа. За болж гин. Гайхамшигтай. За trap-н дээр бол бэлэн. Наа чи одоо хаана цаа дээрээс чи хараад байгаа даа наа. Дээр чинь л байх хэвээр. Тийм ээ. Дээр байна. За доороос нь хадаас гарч ирэхэд бол бэлэн байгаа. 3 CT. Эндээс ямар арга хэмжээ авах нь вэ? За Бейтний үсрэлт явуулахгүй бол Рүлийн хувьд бол дороо хийж нэг тоглогчийг бол унгаах хэвээр. За болцсон. За CT-ийн хувьд бол яарахгүй байна. Раундын хугацаа бол харж байгаачлан 57 минут бол үлдсэн байгаа даа. Та гурав чи. Өө тэгэж байгаа. За асуудал руугаараа авчиж байгаа. За гүүрэн дээр trap ыг бэлдсэн Рүл. За гүүрийг хэрхэн давах нь вэ? Яваарай, яваарай. За гүүрийн нэг банзанд баларсан Skins-ийн хувьд бол гүүрийг бол гаталж чадсангүй. Сүүлийн итгэл найдвар та хоёр л байна. Йоо. Юу гүүр. Өө бол. И за Furiously унснаар бол хатан full ганцаархнаа үлдэж байгаа юм байна. Хурдан авлаа, газ зүгээр дарлаа. Аа, ирсэн байж шүү дээ. Арай хурдан ирчихжээ. Энэ trap гүй, энэ аймар тэнэг trap байхгүй. Аа зөв. За дөрөвдүгээр үе рүү түрүүлээд орчихсон. За нэгээсээ нэг. За би хоп дээр ямар гоё хаалт тавьчихваа. За хатан фүл маш гоё хөдөлгөөнтэй орж исэн боловч л террородын trap бол үнэхээр ажиллаж байна. За энийг л эргүүлчих. Би бусдыг онгойд байгаа. Зүрээтэй вэ. За дараагийн террор болох юм бол Кайтогоор тодорсон байна. За банз нь нэг чигт эргүүлж байгаа. Энэ товчийг дарвал нөгөө чигтээ эргүүлдэг. За тэрийг бол контрол бол маш сайн мэдээд эхэлсэн. Скинкс энэ үед нь бол унжиж байгаа байна. За ер нь болцсон шүү залуусаа энэ жоо За хөрөөний trap бол дууссан. Энэ хохны мэдрэмж бас залгацсан. Гүгэр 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 гүгэр. За эхний үеийг бол хангалттай удаан олон CT гараад ирж байгаа. За гац гацаар. Нэг нэгээр ороорой, нэг нэгээр ороорой, нэг нэгээр ороорой. Ее. Өө бол яа. За энэ гүүрэн дээр trap ыг бэлдсэн. За нэг тоглогчоо алдах бол боломжтой. CT-ийн хувьд бол олноороо орж ирээгүй. Нэгийгээ маш сайн хүлээгээд байгаа. За нэг нь бэйтлээ энэ да. За энэ арай эрт trap аа ашиглах шиг боллоо. За эхний CT гараад ирсэн. За эхний trap. За нэг тоглогчийг бол золиослох бүрэн боломжтой. За эндээс хөдөлгөөнөөр бэйтлээд байгаа. За бэйтэнд орох нь уу? Хоёул ийшээ гарах гэж үзэх үү? За Кайто. Ийшээ гарах гэж үзэх. За хадаасаа бол ашигласангүй. За энд гүүрний trap н дээр Кио баларсан. За нэг CT-г бол алдсан. Үлдсэн тоглогчид нь хаана байна? Гоё ярилцж байгаа доо ээлжилж оръё те. Нэг нэгээр орчихдох уу дараа л. Нэг нь ороод явсан бол явсан гэж хэлээл те эсвэл те тэгэл орчвол. Дараагийн үе маань үргэлж байна. За Лексорын хувьд бол энэ удаад тэр оролцсон. Сайн уу залуусаа. Аа. За 6 CT. За араас нь хөрөөний хөрөөг бол асуудалгүй давчиж байгаа. Энийг дараагийн вахт энэ онгойчих юм. Би яг энд жоо өөрөө өөрийгөө хашчихлаа. За 3 дахь trap. За гүүрийг арай эрт нь нураач уу да. За эхлээ орлоо шүү би. За эхний CT гараад ирж байгаа. Йоо тэр ард нь нэлээд балраад байгаа харагдаж байна. Дөрвөлтнээ үлдсэн. За одоо орж болно шүү. Одоо ороор. Яа. Аа за. Тэгэхээр ор. За Lexar-ын хувьд бол арай илүү туршлагатайгаар үзэж байгаа. За гүүрний trap-ыг бол бүгд мэдж байгаа. За би дэлгэж байгаа юм чинь харалтай юм байгаа даа шүү. Аа Зэрэгтэй тийм. Үгүй. Ой наад систем шүү. Үу. Амар би сая өөр дуулчихлаа. За болцсон. Гэм дуулчихдаг шүү дээ. Наадах руу зөвөр фейк шүү дээ. Бүр чи унаа шүү. За би дэлгэцэнд явчих. Аа яа. Тийм сайн сэтгэлтэй. За золиослох хүнтэй амар юм а те. Энэ бол хамгийн эвгүй нь байгаад байгаа шүү дээ. Аль ч за тэр бүр ямар амар бие ховдтой вэ? Хүү за болт нисээ явчлаа. Тэр орд бүр Ингээд бүр Лексороос дөрвүүлээ гараа явчлаа. Лексор. Йоо за энэ бүр дийлхээ байлаа сая. Буцаа орчлоо. Яа за Лексор айгүй эвгүй нөхцөл байдалд орсон. 3 дахь үеийг бараг тэр чигт нь аячих шиг боллоо. За Риулийн хувьд л амар бие ховдтой юм байна. За Лексорын trap-ыг fail-дүүлцээ. Маш гоё fail-дүүлсэн. Одоо нэг ашигласан trap-аа дахиж ашиглах боломж яа за хоёр дахь нь ч гэсэн fail-дсэн. За Лексор гиндээд лээ да. Энэ гэхдээ үсээ бүр яг бүтэн range дэлбэрдэг юм байна шүү дээ. Чи арай жоохон хурдтай л гарахгүй бол харин тийм ээ. Амар хурдтай гарах гээд үстэй. За энэ trap-ыг би ч гэсэн өөрөө хараагүй байгаа. Гараа явцаа. Хүү. Яа бол. За damage орсон уу? Ороог. Ороог. За баларлаа. За сүүлийн үе хэрвээ энэ үеийг давж чадвал бол буу авах боломжтой. Оо юу вэ? Юу? За одоо ал. Нэг буу ав. Аа нэ. Револвер буцаад гар, буцаад гар. Револвер. Буцаад ор, буцаад ор. Тэр нөгөө юу байхгүй тэр нөгөө юу лээ? Шериф нэг гурван сонголтын хамгийн баруун талынх нь нэг сонголт. Дүэлөө. Аа юу яатсан бэ? Аа нэ. Ой. Яа, ингэж гарч Та зүгээр ак Одоо ойлгосон. Одоо ойлгосон шүү. Тэрээр за Лексор хамгийн эхний хохирогч болж байгаа. Эхний trap нь унцсан, хоёр дахь trap нь Кайта унчиж байгаа. За хөрөөний trap-ууд бол эвгүй байна. За гурав дахь trap бол гурав дахь болон дөрөв дахь trap арай эрт хийчихв дээ. За хоёр дахь үе рүү орсон. За 1-1 ирвэст тэ. Ороод ирээ. За эхний контр дээр бол энэ trap-ыг ашигласан. За одоогор бол хүн унаагүй. За хоёр дахь trap-ыг бол бүгд мэддэг болчихжээ. За энэ хооронд Skins баларсан. За энэ үлээлтийг бол маш гоё бэйдэлчиж байгаа. Энэ өмнөх шиг бол гараагүй юм байна. Рейний хувьд бол тоглолтноос хасагдж байгаа. Ер нь шүү дээ. Нэг нь урдаа гарахад л яг болчих гээд байгаа шиг. Нэг нь түрүүлээд урдаа гаргаад арынхаа хүмүүсийг түгжээл. За сүүлийн trap тавуулаа амьд байгаа. Эй. За гурав дахь trap нь бол маш гоё бэйдэлсэн. За гурав дахь үе. За гоё шүү. Гоё шүү манайхаа. Яг болох гээд Ор ор. Босноо. Орох уу? За. За эхний trap бол мэдээж хадаас бидний хүлээж байгаа. Дээш хар даа дээш хүн байхгүй юм шүү. Байж. Аа байна те. Байна. Байна. За зүгээр. Наадах чи run boost юм шүү. Run boost юм шүү. Нэг дээр гэл run boost тест юм шүү. Аа гоё. Болцсон. Энэ дээр үсээ энэ бас эхний хүнд хулхидуулах айгүй амархан юм байл шүү дээ. Гарахгүй юм шиг байж байгаа гараа авчиж шүү дээ. Наад чи яг үнэндээ амархан байсан юм шүү те. Ии тийшээ гараа явцаа эхний контр араас нь Bruce Унаад бол 4-1 болж байгаа. Яваад байна. Хатан чи бол яг clutch классик game show-гийн clutch байх гэх. Ямар тэнэг өгч вэ? За эхний trap ажилласангүй. Аа тэндээс бас гүйж ирээд байгаа байгаа. Байгаа. Гүйж ирээд холигдчихсан шин. За хоёр дахь нь үү. Ээ. Айл нэг нь охин юм да. Аа. Явж чадахгүй шүү дээ яана. За энд бол маш их хөдөлгөөн хэрэгтэй л тун хэцүү үе байгаадсэн да. Наа чи ханд гарч ирнэ шүү. За. Оо, парад ойлгож. Парад юм уу? Одоо хий, юу болцсон? Тий. If миний аз чи бэ чи. Над 3 гэж би. Ой, яагаа гарчаа? За эхний тоглогчийн амжилттай унагаасан. За хоёр дахь трапын дээр бэлэн. За хөрөөний трапыг бол асуудалгүйгээр авцаа. За гүүрний банзыг бол унагаах боломжтой. За банзаа унагаагаад өөрөө шууд хоёрдугаар үе рүүгээ орчиж байгаа юм байна. Байж би орлоо. Ор гэхээр ороорой, ор гэхээр ороорой. Байж байгаа гэсэн нэг санамж явчих. Түмээ тоглоом тоглож байхдаа нэг алтан дүрэм баримталдаг. Ямар дүрэм бэ guys? Хэдүүлээ нэг тоглоом тоглож байгаа бол нэг амралтыг бас заавал авч явах хэрэгтэй. 20 минут тоглосон бол хэдүүлээ заавал 20 секундын турш одоо ингээд 6 метрийн зайд орших зүйлийг харж нүдээ амрааж нүднийхээ стрессийг жоохон буулгах хэрэгтэй. Мэдээж бас босоод сунаах чухал, гоё ингээд суниагаа жоохон ингээд биеэ жоохон хөдөлгөөд тэгээ буцаад тоглолтонд орох нь чухал шүү. За байж байгаа дахиад нэг санал болчих. Гүзээлзгэн жүрж бас энгийн гэсэн гурван төрлийн бохины амттай юм зайрмаг байна. Сэнгэнсэн лала зайрмаг. Тэгэхээр тоглолтондоо орцгооё. Let's go. За нэг нь ор, нэг нь ор. Орлоо. Ор. Ор ор. За одоо ор. За ор. Энэ юу лээ? Сэн сүлөө. Аа бай. Аа болж байна. Хэдүүлээ тэр револвероор дүэл биш үү? Сайн гайгүй үсээдсэн ийш цаашаа явчих. Би явчих. За энэ шууд эргэчих юм шиг байна. Йоо, тэр хүнийг зүгээр явуулчлаа штэ угаасаа тэнд очидгүй тандахыг мэдээ явуулчлаа. Та нар ямар Одоо чи яваач наа чи зураа явж. Аль хэзээ 3 дугаар үе рүү гараа явчихж байгаа штэ. За тэр харж байгаачлан 2 CT гараа явцсан. Тийшээ бүр 4 дугаар үе рүү орчлоо. За юу болчих вэ? Яа, энэ ямар тэнэг буу вэ? Нэгin эсрэг нэг дүүэл үйл болоод Үгүй яа тийм ээ. За анхных шүү. Тэрийг бол амжилттай авч байна. Одоо ордоо. We go snake big legs. За Хатан фүлийн хувьд бол одоо тэр оролцсон. Энэ трапыг бол давж гарч чадсангүй харамсалтай. За хоёр дахь трапын дээр бол CT-ийн асуудалгүй гараа явцсан. Хүлээж юм л тэгээд ой дарж үзчихсэн байж ирсэн би. Эхний үеийн гурав дахь трап. Ой. Ой, яаж Санаандгүй. Санаандгүй. Хүрээ нэвтэлдэг болчихвол бүр яг болох гээд нь тэ. За шууд Бихобигээ гараа явцсан. Яарахгүй бол өмнөх үе шиг ялагдах баяртай. За Риул тэнд унтж байгаа. За Хатан фүл тэр нэг CT 3 дугаар үе рүү гараа явсныг бол анзаарсангүй. За нөгөө CT бол тэд бол доргиж байгаа тодорхой. <laughs> За бүр 2 3-ыг унагаасан. За Ликлор аль хэзээ гараа явцсан. 3 бараг 4 дугаар үе рүү тоглоомыг дуусгах гэж бол явцсан байгаа. За аль хэзээ буутай. За дуэлийн үе эхэлж байгаа юм байна. Яа. Yeah. Яа за Хатан фул ямар ч тач Лексорыг унагаагаад бол тэрээр эхний раундыг бол авч байгаа юм байна. За Кайта ойнуудад тэр болсон 8 контр эсрэг. Ой тэглээ. Дотор нь ороод нэг эргэдэг юм да. Хүүе блоклцлоо. За хөрөөн дээр бол ямар ч тийм асуудалгүй давдаг болсон байна City-гийнхэн маань. За 3 дахь трапыг хүлээж байгаа. За Кайтаг хувьд энэ трапыг ашиглах нь уу? За City бол маш нухацтай л хүлээгээд Өө гараа явчлаа. Одоо Аа энэ бас те. За зүгсэн унтсан энэ трап дээр за City бага зэрэг удаашраад авч байгаа. За 5 City 2 дугаар үе рүү орж ирж байгаа. За 2 дугаар үеийн эхний трап бас асуудалгүй. За хоёр дахь трап дээр. За дээгүүр нь биховтод гарах бүрэн боломжтой. Нааш явж гарсан. Нэгэнтэйгээ зай тавьж байгаа хурдын. За. Өө энэ ард чинь нэрээ тэрэг байгаа лөө. Кайтын хувьд л яг л бэлэн хүлээгээд байгаа. За бүр хоёр тоглогчийг унагаасан тун амжилттай. За гурван тоглогчийн хувьд за энэ сэнсийг давах ёстой сэнсэн дээр бадарсан геймийн хувьд бол Болсон. Хурдыг авах гэж байгаа нэрээр мөрөх гэж байгаад баригдчихлаа. За бол за гараар. За яваарай. Өө. Одоо явдаг. За. За өө нэг клач. За Соло хоёр раундаар тэрээр бол тоглоомыг дуусгах боломжтой болж байна. Арчих өө миний өгч зоож. За тэрээрийн хувьд бол маш нухацтай хүлээгээд байгаа. Маа гэж дэндүүлэхэд гэнтэхээр Наад энийг террорист Discord-с гаргаж идэв. За тэр зураасыг даввал баларх гээд байгаа. За хэн тэвчээртэй үзэх. Тулаан болоо да. За энд Баларсан. Йоо. Алдсан байсан юм шүү дээ. Гүлдээ. Сэнгэнсэн бүхний амттай эрч хүчийг сэргээх Lala брэнд. Өө. Харж амжсангүй. Тун фул дахин нэг удаа. Тэр бас энэ удаад бол арай туршлагатай байх боломжтой. Энэ тоглогч XR-ыг унаад авсан. Нанд нанд. Ээ гой гой гой. За ха. За 6 CT үлдсэн. За 3 дахь трапыг арай эрт ашиглаж да. За 4 дахь банзыг бол бүгд мэдж байгаа. Кио шууд эхнийх дээрээ арагшаага стрейфтэй дүсэрнэ гэж байгаа. Тэр. Саяны За нэг нэгээрээ нэг нэгээрээ нэг нэгээрээ. Одоо хурдан аваад. За зэгсэн ор. Яа. За маш хурдтай явж байгаад Кайто баларсан. За Кайтог бол толгоос хасагдчихж байгаа. За дахиад 5 CT үлдсэн. За эндээс хатан фүл. Энэ сэсэн дээр алах гэж тамаг юм уу? За энэ CC-г яаж контрол манд авах вэ? Нэгэндээ зай гараад өгчих. Нэгэндээ Нэгэндээ зай гараад за зүйтэй зүй зүүгүй Бэж бэж. зүүгүй байсан юм. За одоо яв одоо яв. Нэг юм хоёр ашигладаг байл байна чи. Үгүй нэг л ашигласан. За хоёрдугаар үеийн сүүлийн trap. За яг trap-ын дээр уулан зогсоод байгаа юм байна. Хэрвээ дарвал тэр CT унах боломжтой. Оо. Йоо. Яа. Яа гарч ирж штэ. За саяных бол шидэлт гэдэг юм да. За террорууд нь сайжраад байна уу, контрууд нь муудаад байна уу сайн мэдэхгүй л байна да. Өмнөх үед бол арай илүү CT-гийнхэн олноор үлдсэн. Энэ удаад бол террорууд нь бол маш хурдтай CT нэрээ тоглолтоос хасаад байгаа. Цааш Энэ дундаа зогсох юм байна л да. Пикселэн дээр тэгэлжлээ. Ferris League-ийн хувьд бол гүүр гатална гэдэг тун хэцүү. Наад чинь бол Азав зүгүүч хүү. чигээр биш штэ. За банзан рейндмөр унаадсан. Өө. За Өө тэгэлгүй. Өө зөв. Наа чи хатах нь. Саяныхыг одоо ааны хоп гэх үү те бааныгүйгээр. За баруун талын хадаас байгаа. Наа чи баруунаас чи мангар том юм уу зоон. Тун эвгүй. За хатан бол ялалтыг авахад бол тун ойрхон байгаад байгаа. За City-гээс Furiously энийг давчвал дөрөвдүгээр үе биднийг хүлээж байна. Чи нэг аймар том алхаад цаашаагаа нэг Өө. Наач доороос чи юм атгах шүү. За дөрөвдүгээр үе. За Биховта баг зэрэг сайн байх ёстой болоо да. Ее за Furiously гэлсэн. Йоо. Баригдчихлаа. Хатан бүлэг солио. За ингэснээр тэрээр дахин нэг өдөр ялалтыг байгуулж байна. Энэ энэ дарддаг юм уу? Ямар ч юм. За Furiously. За Kaito эхний trap-аараа бол нууцж байгаа юм байна. За хоёр дахь trap. За Rain унсан. За City-гийнхэн бол хоёр тоглогчийг бол эхний хоёр trap-н дээр бол алдчихж байгаа. За гурав дахь trap-ыг бол асуудалгүй дойжлж байгаа харагдаж байна. За хэдүүлээ энэ гүүрэн дээр л ер нь аймар их цаг авах хэрэгтэй байна. Йоо. За нэг нэг. За Цааш яв. Одоо ор. Нэг нь орчих. Тэгсээр Өө байж. За одоо ор. Одоо фул. За хоёр дахь trap-н дээр бол бэлэн. И за Ива Фебек унагаснаар 5 эсрэг 1, за хоёр дахь нь Lexor 2K яваад өгсөн. Яв наа чи болцсон. За сэнс маань дууссан. За гурав дахь trap-н дээр бол дөрвөн CT үлдсэн. Энийг Бүгд нэгнийхээ амийг л өрмээрг байна. Үнэгүй өрмээрг байна. Өө энэ нэг хүн гараа явчлаа. Тэр ор ялцахгүй болохоо боллоо. За. За ер нь тодорхой болчихлоо. Гоё юм да. Гүүрний trap ажиллуулсан. За яа. Тун амжилттай Риүлийн уртаач унгаачж байгаа. За Наадах чинь шууд. Ой. Яа. Дараагүй байсан байна. За хаалганы trap-н дээр хүлээж байгаа. Үгүй явахгүй шүү. А шууд өөдөөс чинь зовоод. За хаалганы trap fail-дсэн. За одоо болцоо. За энэхүү сүүлийн хадаасны trap үлдэж байгаа. Наа чи төсөөлөхгүй шүү дээ. Шууд нэгээр гүчиж. За цаана нь хоёр үе байгаа. Терроруудын хувьд бол том давуутай. Ганцхан контр эсрэг үлдсэн. Яа. Зэгсийн унагаагаад бол террорууд бол илүү байгаа юм байна. За раунд маань эхэлсэн эхний trap н дээр Kaito. За эхний бансны trap н дээр ямар аймар нухацтай үзэж байна. За тавьж байгаа, зай тавьж байгаа. Яа. Йой. За хоёр дахь trap. Ийш явлаа. Маа. За болцсон. За болжээ. За байгаа юм. Нэг нь голд нь очиж буцдаг ш тий. Хөп. И. Хөп. И за Lexar хувьд буцаж явж байхдаа баригдсан. Яа. Ийнхүү 6 CT үлдэж байгаа. Миллиметр дутлаа да. За дөрөв дэх бансны trap н дээр бол оногдох хүн байхгүй болжээ. Нэг нэгээрээ хоёр. Йой. Тийг нь хурдан болохгүй юу? Тэр CT-г унгаахгүй бол баларлаа Кайто. Аа ямар хурдан юм бэ? Тэрний араас бол Кайто маань бол хөөсөнгөө зангүү болоо те. Гоё байна. Хатан Аа ямар гоё юм бэ? Гоё юм байна. Ямар гоё юм бэ? Дүл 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 дүл. Болцсон. Ямар гоё шидэ явчих. Эй. За биш. Гоё байна. За эхнийх нь оръё. I Q. Орцоо орцоо орцоо. За би орлоо. Байж ороорой. За нэг нь ор. Хөдлөөрэй. За ор. Speed run. За хөдөл. Ор ор. За ор. Speed run хийж байгаа. Болцсон юм уу? Болоод Яваад штэ. Нэг хүн байхгүй нэгээс явчих. Гүйцсэн. Такси хийж бол араас нь 5 CT Хализын 3 дугаар үеийг бол давахад бэлэн болжээ. За 4 дугаар үе рүү. За trap арай хоцроод дарчих шиг боллоо. Өө тэрийг орё. Тэрийг ор. Аа би бол. Оо 10 шүү дээ. За андаа. Зөв байна. Йоо. А баруун баруун. Дээрээс ч юм зон. Хүнээ авч баруун баруун. Өө ёо ёо ямар нэг юм бэ? Андаа байгаа. Баруун нь гээд. За энэ бол маш хэцүү үе байсан да. За Риулийн хувьд бол Бихопыг бол тун гарамгай хийдэг байгаа харагдаж байна. Гөө. За эхний trap н дээр бол мэдээж хана босно. Энэ ханыг яаж давах вэ гэдэг байна да. Хаана яаж гиндүүлэн тэр гиндсэн цэгт нь л хатаг гэдэг хэвээр. Өө болчихж байгаа юм чи. Болцоо. Яа. Хотоос Хүн ер нь өөрөөсөө л дөө ер нь тэгээ. За. Өнөөдрийн маань сүүлийн раундын хүү эхэлж байна. Бас буцаж болоод тийм ээ. Өө тэр хамгийн түрүүнд очиад өгч байгаа хэрэг тамд. За Ситигийнхэн арай илүү. Аа буцаа эрг. Байгаад байна гэсэн чинь хоёр нь яваад өгч байгаа юм байна. За 6 тоглогч үлдсэн. За 3 trap. Өө энэ чи энийг давчих шээ. Наа чи цаашаа явчихсан шүү дээ гараад ир. Нэг нэгээрээ хөөе байж онлоо. А би орлоо байж. За одоо онлоо. Ор. Онлоо явсан уу цаашаа би орлоо. Явсан явсан. За. Йой. Йой. За орлоо. Ай. Аа яа чи юм яах. Зан сэлсэн дээр дор хаяж нэг CT унгаах шаардлагатай. Чи тэр цаашаа яваа чи тэр цаашаа. Тэр хаалгараа цаашаа орчих чи. Тэр ингээ явчих. Зам тавьж байгаа чи. Хайчлууд аваад шийдчихгүй. Чи зүгээр тэр мөрөө өгөөд тийшээ. Бид нар ч гэсэн цаашаа ингээ bunny hop явчих. За одоо bunny hop хий. За хэн bunny hop тож гарах нь вэ? Я. Яа яа яа. За зургуулаа. За bunny hop тож гарсан тоглогч Кайто унтж байгаа. Араас нь Баатарлай арай яарч удаа. За 13 боломжийг ашиглая. 13 хөдлөөд өгье. Хордтой хөдлөе. За эхний хадаасан дээр бол Алицийн CT маань хүрээд ирсэн байгаа. За энэ дээр бол Бихоп ашиглах боломжтой. Яаж гарч вэ? Юу. Яа. Мэдэхгүй бид 4 3 бол болоо л байна. Оо гоё. Ааш ба. Тэм орох юм уу? Ор энэ дуусах. Ор ор. Йоо. Йоо юу вэ? Оо, сая яаж вэ зэ? Ямар тэнэг юм бэ? Би зур баня ба явж өгөөч. Наа хоёр чинь дарагдсан гэж орж ирж байгаа юм. Гарцсан л та. Харин тийм байж тээ. Баруун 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 баруун. Аа. Энэ баруун байсан байна. Хэн ямар итгэлтэйгээр баруун гэж хэлсэн бэ? За Furious League-ийн хувьд бол маш сайн бихавдаг байхгүй бол энэ үеийг давахад бол тун хэцүү байгаа. Би энэ Furious-д нөгөө өмнөхийн баруун гэсэн. Аа. Аа, тийм үү гэд. Аа, за. Эхний үсрэлтийг хийхэд бол шууд ханд босч ирнэ. Тэвчээрийн л асуудал бол эсвэл гэмдүүлэх боломжтой раунд байгаад байгаа. Эй. Би чи надыг 100 гаруй чи keyboard ч авах хэрэгтэй. 100 гаруй чи keyboard салгаж барах юм. Баг болов. Байж штэ. Баруун баруун голдоо нэг салаад шүү. За хоёр дахь trap. Аа. Хажууд нүдэн дээр гиндэж байгаа хэрэгтэй. Наа чи юм дэлгэрнэ юм дэлгэрнэ. Чи хурдан авч байгаад аймар явахгүй тэгээд сүрээ. Яаж яхад би авч чадахгүй. W-гоос хуруугаа авдаг ш үсэрчээд. Нэг юм өрөөлдөж алхдаг шүү дээ. Яг тэгэж харагдаад. Йоо яг бомб яг мэн дээр нь очсон. За Furious League амжилттай оноолсноор бол террород ерөнхийдөө ялалтыг байгуулад бол өнөөдрийн Clutch Gaming Show маань ийнхүү өндөрлж байна. За тэгээд дараагийн дугаараар эргэн уулзъя. Түр баяртай үзэгчид ээ. За ер нь тоглоод дуусчлаа. Тэгээд бас нэг ганц хоёр серверийн бас алдаанууд байлаа те. Нэгийгээ нэвтэлдэггүй байлаа. Хаяа нэг энэ тэнд хоёр очоо гацсан. Хүнээ дүрж илээ. Дүрээ бандуулж илээ. Дөрвөл бандуулж илээ. Зүгээр үсэрч явж байгаа л хутгаа дараал яасан чи манай хүн баг төстэй байсан. Тэгэл үгцсэн чи шууд бандуулчихсан. Бангаа гаргахын тулд аккаунт сольж молоод тэгээд дахиж орсон. Ашигладаг нэг сул аккаунт, smart аккаунт байсан. Тэгэл ер нь хэрэг аймар хэрэг боллоо. Айгүй олон зүйл туршиж үзсэний эцэст бас бид хэд сүүлдээ бас багаар хамт ажиллаж сурлаа тий. Энэ сервер маань хөгжилтэй байсан. Би ганц удаа террорист болсон. Ганц ялсан. Энэ серверийн хөгжилтэй гоё fun юм бинийгээ хорлож болдог. Тэгээд тэрийгээ бас давж гарахад бас хөгжилтэй байсан. Хамт тоглосон хүүхдүүд гоё enjoy хийж чаддаг гоё хүүхдүүд байсан. Хамгийн мундаг нь Кайто хатан бүлэг ирсэн. Тэрээр олоогүй юм байна. За сэтгэл нэг гоё юм асуу. Гомдол. Тэр Дайто хэн хоёр бол баг миний мэдэхийн 5 5 болсон. Баг бүх раундаас нэг пүлөө. Хатан фүл хоёр бүр яаж болоод байна? Нарын холбоотой бас юм байна уу? Тусдаа Discord, Discord. Харин тийм тусдаа ингээд ахаа одоо намайг энэ тэр гэдэг. Тийм би террор дээр баг хоёр дараалж болж молоод бараг там авсан байхгүй. Хүн Лексорхи ганцаар болоод тэгээ бид нэр эсвэл эсрэг тоглоом гэж хэлсэн байхгүй. Чи үгүй нэг болоод тоглож илээ. Тэр нэг гоё байсан. Тэгээ Кайто бас нэг дөрөв мөрөв бол болцоо зүйлд. Тэгээ тий бол гоё юм билээ. Энд гоё өрхийн бэлдээл. Онгор аймар гинддэг юм бил. Яг гүү аричтэй гэдэг юм ингээ гараа авчихвал нүднээс ингээ оо за араас нөгөө. Бас гэмтэхгүй юм байна те зарим тохиолдолд гэмдэж болохгүй юм байна гэл. Би бол нэг болсон нэг болохтой яг гэмдэж байгаа тудлаа ярьж байгаа хутгалчиж байгаа штэ. Өрөөнд намаа. Револвер аваа ороод гэнэ. Баня бид нар чад нэг бүр сайн чаддаг болохоор ер нь урдаа орж золиосонд явсараа л дуслаа. Чимүүнэ тэр хорлоход ямар ус? Нэг ингээ харсан чинь бүр оо ингээ харсан сууж зүгээр. Энийг л гаргахгүй. Буяныг оруулж бузрыг гаргахгүй гэсэн ингээ тэр нэг болоо. Ер нь би тэр тоглож байхад ер нь бол гайгүй л тоглосон гэж бодож байна. Бас дажгүй. Тоглолт бол гоё байлаа. Энгийн CS биш. Яг нэг тийм мод шиг болохоор гас гоё л. Би ингээд нэг аймар паркур хийгээд байдаггүй. Тэгээд хорлоход бол яг л надад тохирсон ч. Би ганц удаа тэр болсон. Гэхдээ тэр нь гоё байсан. Гэхдээ нэг буруу юм байна. Олон хүний ачаар их олон хүлээ террор болж чадсангүй тэгэл дуслаа да. Тэгэхээр жоохон том байсан бол тэгэхээр жоохон том үсэрдгээр те хурдан авах байсан л. Гэхдээ манай дэс бас 2-3 тоглогч бол бас mechanical skill бас аягүй дажгүй харагдцаа те. Бас bunny hop моп хийчдэг. Одоо Хатанбол хэн хоёр Кайто хоёр бол дажгүй хөдөлгөөн хийчдэг хоёр хүүхэд байсан шүү. Нэг хоплж чаддаг болохоор тэгээ бусдаасаа түрүүлээд явж дөө хүн тэр айлын террорист хүнтэйгээ дуэлдэж дуэлээ авч ялсан. Тэгээ гурван удаа террор талаас бүх CT-ийн хүнийг алж тэгээд ялсан. Террорист болохоор тэгээд айл занг үлдээд тэгээд тэрийг ашиглаад унагаагаад тэгэл тэр нь ер нь л гоё байлаа. За хэдүүлээ дараа нь тэгж байгаа те. Гоё custom server нээж байгаад арай өөр гоё олон моднууд тоглох байхаа те. Ер нь бас дараа нь гоё ярилцъя те. А ер нь их гоё байлаа. Яг ингээд сая дуртай стримертэйгээ яг ярьж байсан гурван хүнийх нэгтэй уулзаа тэрнтэй тоглолцсон. Ер нь их сэтгэл хангалуун байна. Тийм. Тэгээд ер нь бол тоглоомны дүрэм мүрэм ер нь л ярьдаггүй их гоё байлаа. Хэдүүлгийн зүгээс бэлдсэн Ice Mark ах эгчнийхээ бас бэлгийг өрөөндөө гаргаж өгцгөөе. Цаашаа хамгийн цаашаа дамжуулаад дамжуулаад. Дамжуулаад. Вау. За. Аа баярлалаа. За баярлалаа. Чи нэг нь аваад нэг цаашаа дамжуул. Цаашаа нэг нэгээр өгөөч. Цаашаа өгч. Тэр нам. Уулзахыг хүссэн тэгээд уулзлаа, хамт тоглолоо. Тэгээ ер нь л гоё байлаа да. Энэ найрсаг нөхөрсөг хүүхдүүд байна. Тэгээд лег явах ч бас гоё байх байна. Тэгээд хамт тоглож хөгжилдсөн баярлалаа. Хамт тоглосон хүүхдүүддээ бас лексорохтой баярлалаа. Хамт тоглосонд гоё хөгжилтэй байсан шүү. За ингээд Dream Plus-ээс та бүхэнд өргөдөг Clutch Game Show-гийн маань дараагийн нэгэн дугаар өндөрлөхөд бас ойрхон болсон байна. Тэгээд бас өнөөдөр ирсэн дүү нарт бас баярлалаа. Тэгээд цаашдынх нь хичээл сурлага буудалт тийм ээ чадварт нь амжилт хүсье. Тэгээд магадгүй ер нь бас сонирхолтой шүү дээ. Ингээд байж байгаад нэг өдөр бас тийм мажорын финал дээр бас гараад ирсэн тохиолдол бас байдаг тийм. Бас тиймэрхүү амжилт их олон байдаг учраас та юмыг яаж мэдэх цаг хугацаа бүгдийг харуулах байх. Тэгээд дүү нарт амжилт хүсье. Тэгээд хэдүүлээ хамтдаа нэвтрүүлгээ өндөрлүүлцгээе. Тэгээд миний хувьд одоо дүү нартай тий хүүхдүүд их зөвлөмж гэвэл цагаа зөв боловсон зөв зохистой одоо өнгөрүүлээрэй л гэж хүсэж байна. Бага багадаа миний үзэх дуртай байдаг стримерүүдийн нэг яалтчгүй Lexor мөн байсан. Тэгээ Lexor ахтай тоглосон дүү нартай бол би яг үүндээ бол атаархаж байна. Тэгээ бас Lexor ах маань энэ дугаарт маш үнэтэй цайтай гоё зөвлөгөөнүүд дүү нарт өгсөн гэдэгт би итгэлтэй байна. Ганц тоглоом гэлтгүү маш гоё үнэтэй цайтай те гоё гоё мэдлэгүүдийг бас хуваалцсан. Баярлалаа. Dream телевизийн Clutch Game Show-ны CS2 нэвтрүүлгийн 3 дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Хүүхдүүдийн мөрөөдлийг биелүүлж хүрэлцэн ирсэн эрхэм стримерүүдэд та бүхэндээ үнэхээр их баярлалаа guys. W's in the chat, heart emoji бүх юу гэдгийг W W хайр. Тэгээ өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэндээ террорист Түмээ биш ээ. Хөтлөгч Түмээ байлаа. Тэгээд дараагийн дугаараар уулзаад баяртай. Баяртай.